Сайн байна уу үзэгчид. Энэ удаа имчлээ би та Roblox гэдэг тоглоомыг яаж тоглох гэж байна. Та Roblox-о татаад эхлэнгүүтээ янз бүрийн амьтдын хэлбэр байх болно. Тэгээ та тэрийг нөгөө зүүн баруун дээр доош гэж явуулна. Тэр бүгдээрээ зөв бол та та чадна Roblox-о тоглож болно гэсэн үг. Яагаад гэвэл энэ бол таны хүн гэдгийг шалгаж байгаа юм. Та хоёр утсан дээр тоглох шүү дээ. Та Roblox нэглээд хүнтэй явах болно. Заримдаа бүр анхандаа эхэлтэй бол танд ямар ч хүсгүй хүн байдаг. Зүгээр л энгийн хүн. Харин гэтээ харин анх эхлэлтэй бас заримдаа өөх хувцастай байдаг. Тэгээ одоо би тань одоо хувцсны эсрэг очвол та тэнд зүсэн зүйлийн хувцас байгаа. Тэгээ бас адилхан мөнгө гэж байгаа. Энэ жинхэнэ мөнгө Roblox-ын мөнгө та ойлгоо. Одоо нэг нь одоо 500 мянган үнэтэй юм уу те нөгөө Roblox дээр та мөнгө гэж ойлгоо. Та Roblox дээр зүсэн зүйлийн тоглоом байна. Зураг нь. Та зургийн дараад тэгээд тоглолт тавьж тийшээ дарвал та тоглоно. Roblox дээр аимшиг тоглоомод танилцуулъя бодлоо. Хамгийн аимшигтай тоглоом бол Piggy гахай тоглоом. Бидний мэдэх Peppa Pig гэдэг нэг тэр тоглоом тийм ээ. Энд бүгдээр за галзуурсан байдаг. Тэр шингэн шингэнээс олж тэгсэн байдаг. Яагаад шингэн галзуурсан бэ? Миг Бин гэдэг хүн тэдэнд шингэн уулгасан. Тэгээ энэ chapter нийт chapter 12-тэй. Гэтэ нэг нь бол chapter идэхгүй байгаа. Энд хин тоглож нөгөө таныг устгадаг хүн ч гэсэн нэг нэг зэвсэгтэй байна. Тэгээ тэр байдлаас шалтгаална шүү дээ. Тэр та одоо цирк дотор тэгвэл таныг циркийн алах циркийн хөгжилтэй юмнуудаар л зохино. Тийм байдаг. Obby гэж юу вэ гэж хэлв. Энэ дэр obby гэж үлээ. Та obby дээр одоо юм даална юм даална гэсэн. Одоо жишээ нь би энэ өнгөнүүд төрж болохгүй. Одоо би нэг өнгөнүүд төрж болохгүй. Ингээ би Roblox дээр би хүн өгч юм. Та ингэж үсрээд байна. Бас та энэ боломж боломжтой араа. Тэрэн дээр янз бүрийн obby байдаг. Бид та нарын мэдэх сайн аниме бол One Piece бол тэрэн дээр байдаг. Тийм байдаг. Харин Roblox дээр та бол тэгээ Roblox дээр нэг аяр та одоо Roblox дээр эхлэхдээ бол хүссэн зүйлийн хувцсан дээр аваад тэ өөрөө гангалсан ч болно. Гэтэ мэдээж охин эрэхтэй гэсэн юм байгаа. Тэгээ та нарын мэдэх бол Mickey Grimix гэдэг юм алдартай сувгууд бол Roblox-ыг тоглосон байдаг. Тэгээ та тэр бичлэгүүдийг үзсэн баха. Тэгээд тийм байдаг. Roblox-оор одоо Roblox дээр бол миний хамгийн таалагдсан тоглоом гэвэл хоёр тоглоом байдаг. Нэгт тэр тоглоом нэг нэг нэртэй байдаг гэдэг анхаарал. Би тэр тоглоомыг тоглож үзсэн. Тэнд одоо байшин руу нөхөх тэ. Тэгээ байшин руу хүмүүс тань. Та тэгээд тэднээс хамгаа өөрөө хүмүүс хамгаалах. Гэтэ тэнд бас тантай хамт хүмүүс байгаа. Гэтэ ганцаараа унах юм бол улам хэцүү болох санаарай. Roblox одоо Roblox-ос танигдсан бас шинэ аймгийн тоглоом байдаг. Тэр нь SpongeBob. Та нар мэдэх SpongeBob маань бас нэг аймгийн дүр болчихсон байдаг. Тэгээ үе бас Piggy хай үе болох бас нэг дайсан тайдаг. Тэрэн дээр амьд бидэнд гэж би бас робот гэж би. Бас өөр ингэс нэртэй байдаг. Одоогоор шингэн умаагүй хүмүүсийн нэг болох Зизу Пони. Жинхэнэ пони биш үү хүмүүсээ. Пони гэдэг нэртэй. Тэгээ тийм байдаг. Зэвсгэн гэвэл француудын ашигладаг байсан илд. Пони болохоор зүгээр модон сэлэн байдаг. Тэгээ тийм байдаг. Тэд бас үе үеийн болгон дээр байдаг. Гэтэ бас доги гэж юм байдаг. Доги маань бас эсвэл та эсвэл доги пиги гахаад түр саатуулаад 4 саат болох болно. Та ингэж хооронд их болно. Гэтэ энэ 20 секунд л байдаг. Одоо юу юм болно тань дээр нэг Амьтад зогсож идэг. Жинхэнэ амьтад зогсож идэг. Та амьтан дээр, та дээр нь алим алим те, алим луу ингээд зүсэн зүйл юм. Та алимыг олоод, алимыг өгүүлээ тэр Piggy танд байгаа дайснуудыг устгах болно. Тэгээд тэтгэхдээ бүрэн мөс 20 секунд л устгах гэдэг санаараа. Яагаад Piggy гахаа галзуурсан гэвэл тэр шингэний гууч галзуурсан. Гэтэ одоо бол тэр Bean гэдэг хүн бол, Bean гэдэг хүн бол яагаад галзуурсан байдаг? Яагаад тийм шингэний өгсөн? Одоо шингэн waaгүй бага ан бага л амьтан байгаа. Piggy гахаа Peppa Pig хүүхэд юм амар бага л дургуд байгаа. Буцаа өөр юм лугаа орцгоё. Тэгээ тийм байдаг. Тэгээд надаа компьютер тоглоно уу, тэрэндээ татна бол тэр бол таны сонголт. Аа, тийм байдаг. За, тэгээд хэрэг үзчихээ тийм байдаг, тийм байдаг гэсэн дуудлаараа. Манай бичлэг таалагдсан бол subscribe, like дараарай. Би юу буруу хэлсэн comment тавьчихъя. Баяртай үзэгчдээ.